Сайн мэцгэн хөрхөн үзэгчтэй та бүхний амраа амгалан айлтгий. Их хотын телевиз UBS хотын хилцүүлгээр үзэгч та бүхэнд хүрэх гэж байна. Ингээд студид өргөцсөн хэрхэн зочдод танилцуулахын өмнө хамтдаа дэлгэцэн анхаарал хандуулаад эргээд студид уулзцгаая. Улаанбаатар хот Монгол улсын нийт хүн амын тал нь амьдардаг дэлхийн хамгийн бохирдлогтой нийслэл хотуудын нэг. Энэ ч үднээсээ хүүхдийн эрүүл мэндийн тулгамдсан асуудлын нэг нь агаар болон орчны бохирдол болоод байна. Гол шалтгаан нь хотчилд эрчимтэй явагдаж байгаатай холбоотой гэж тайлбарладаг. Энэхүү нөхцөл байдал улам даамжирсныг хүүхдийн эрүүл мэнд хөгжилд сөргөөр нөлөөлөж зогсохгүй амьсгалын замын халдвар үүсэж хүүхдийн амьнасанд ч аюул учруулж байгаа гэдгийг олон жишээгээр дурдж болох юм. Хотчилд огцом нэмэгдэж байгаагийн хэрээр агаар ус хөрсний бохирдлыг нэмэгдүүлсээр энэ нөхцөл байдалд чиглэсэн тодорхой арга хэмжээ авахгүй бол эргэжлүүдэд хотын хүн ам ялангуяа хүүхдийн эрүүл мэндэд ноцтой үр дагавар учруулахад бэлэн байна. Тиймээс их хотын телевизийн эрхэм үзэгч танд хүрэх хэлэлцүүлэг энэ удаад агаар орчны бохирдол түүнээс үүдсэн өвчлөл бидний өмнө тулгамдаж байгаа зарим асуудлын талаар бид хэлэлцэх болно. Ер нь бол хүүхэд амар яг намраас ихсүүлэл гал түлж эхэлдэг цагаас ихлээл дорхно ханаа төрдөг болж байгаа. Тэгэл ханаа төрөөд 1000 дулаа услаад ямар ч нэмэр авахгүй. Эм тэрэ бичгээр дандаа их хөвчлөн хамгийн их очиж байгаа нь төрөлөд өрхийн эмчтэр төрүүлж очиж байгаа шүү дээ. Тэгвэл өрхийн эмчтэр дандаа хүчтэй өвчтэй антибиотикууд бичиж өгвөл тэрнээс олж хүүхдүүдээс айгүйх нүг эмчилгээнд таарахгүй ханаад нь ч идэхгүй. Тэгээд агаарт гарах бас байнгын боломж авахгүй үед бол байнга утаатай гэрээсээ ч гарч чадахгүй. Хоосолж ихтэй ямар ч нүг чийгшил байхгүй. Тэгээд одоо ингээл зам цэвэрлээ явж байгаа машинууд хүртэл зүгээр л тоос босгож байгаа юм чинь. Ямар ч юм чийгшил байхгүй. Тэгээд дандаа тоостой машинуудын явж байгаа машины утаа хүртэл ер нь нөлөөлж байгаа. Маш их хүндрэл гардаг шүү дээ. Та ялангуяа тэгэл эдийн засаг тэгэл бас нөгөө хүүхд тарах хүн байхгүй байхад энэ ажлын хүүхдтэй харах уу агаарын бохирдлаа маш хамааралтай гэж боддог. Би бас санаа төрөөд ингээл гэрт болохоор ингээд зүгээр ажил дээр ингээд байга. Яг ингээд дүмж гэрээс гараад гадаа ингээд гарангууд амар ханиалгаад энэ нөгөө такси аваад сохорч хүмүүс гайхаад ямар амар ханиалгад юм бэ? Би өөрөө санихаасаа санаа зовоод тэгээд шууд л агарын холбоотой юутай холбоотой л гэж боддог шүү дээ. Энэ агарын бол аяг хүнд бохирдлогтой яг нүүрс төлийн үйлдэл хэрж байгаа одоо гэр орол бол маш их хүнд шүү дээ. Бүх тань том аяг хөрж байна. Агарын бохирдол арилсаа гэдэг байгааг ер нь бас маш их агарын бохирдол байна. Тэгээд алтныс хордож шүү дээ хүмүүс. Маш их хордож янз бүрийн одоо уушгины янз бүрийн юм өвчлөлтэй маш их байна шүү. Энэ хотын одоо энэ орчинд байгаа хүмүүсэд маш их өвчтэй. Ялангуяа бага насны хүмүүсд аягүйхөө ханиа томогдчих ин агарын бохирдлоос л болж байгаа шүү. Нэг им авахтал одоо 50-60 мянган төгрөг болж доотлон шүү. Хэдхэн им авахтал та 50-60 мянган төгрөг болж шүү. Тэгэхээр амар хэцүү байгаа байхгүй. Би одоо ингээ 3 хүүхдээ 3 хүүхд ингээл нэг нь ханиа төрчихвөл тэгэл бүгдөөд байгаа ханиа. Тэрний хүүхдэд л 50-60 мянган төгрөг зарцуулна гэхээр бараг тэгэл хамаг цалингийнхаа тал хувийг ихэнх хувийг тэгэл эмэн зарцуулчихжээ гэж байна шүү. Агарын бохирдолд болох тэр өчнөө мянган төгрөгийн мөнгө өөрсдөө зарцуулаад тэдэн дээр бум гэдэг нь одоо тэр агаар зарцуулдаад байгаа тэдэн дээр бумаараа яах гээд байгаа нь тэрний оронд чинь эмнэлэг үрлэхгүй байхад үр хүүхдтэй эмнэлэг зарцуулна бариад өгч хэрэгтэй байхгүй юу? Өчнөөр өвчин вирусээр юу яасан өвчлсөн хүмүүс чинь шүлс самаахаа хамаагүй хайж чинь тэрнгээр хүн болгоо амьсгалж чинь хүүхд ч амьсгалж чинь тэгээ дээрэс нь утаач уушганд муугар нөлөөлж байгаа гэж байгаа шүү дээ. Орчныг бохирдуулж байгаа одоо хамгийн их бохирдуулж байгаа юм чинь одоо машинаас яндангаас гарч байгаа нь утаа байна шүү дээ. Тэгээ дээрэс нь одоо нөгөө ил нүхэн жорлон болон тэр чинь ингээд амьсгалын замаар бид нарт харагдахгүй ч гэсэн айгүйх нөлөөлж байгаа байх гэж бодож байна. Сүүлийн үед танай түрээ тэгээд эмийн сангаас юм аваад гингөт нилээ үнтэй гэх юм уу тиймэрхүү байгаа. Тэгээд ханиа төрж байгаа шалтгаан нь болохоор одоо дулааж байгаа болохоор айлуудынх гал түлх нь багасч байгаа. Гэхдээ тэрний утаанаас бас болоод янз бүрийн машины утаа, автобуснаас гарч байгаа шороо юм надаас болоод хурж байгаа. Агарын бохирдол мэдэж байгаа болохоор л ингэж ханиад шуухнаас алахгүй байгаа л да. Ер нь хоёр бол хамаг цахасан тэр хайлаад ирэхлээр чинь зэрэг угаасаа юу атдаг шүү дээ. Одоо нөгөө хамаг өвчлөл басан гэдэг ихсдэг байхгүй юу? Тэ. Тэгэхээр
Одоо ер нь аль ортны бохирдол гэж хүмүүс ч нэг таасыг үшүүлсэн ажийн тэрэ ажийн тэг. Тэг эргүүлээ дулаахаар тэр нь хүлдсэн байгаа юмнууд нь ингээд уушаанагаар бохирдол альчин. Тэгэл ерөнхийдөө ханиад тусаад имлэгч хэвтэн уут нэгтж имлэгийн хүрэлцээ нас айгүй муу байна. Орны хүрэлцээ хэвтээд имлэгээсээ давхар өөр юм аваад гарчиж дээ. Тэгээ яг юм нэг юм циклд орчиж байгаа байхгүй юу? Имлэгээсээ ханиад төрж очивол гэцний өвчин аваад буцаалт ярчих шиг нэг алдагдлаа ороод имлэгтэй хэвтэн. Тэгээ тэндээсээ дахиад шинэ вирус аваад гарна. Вирусээ яг эдийн засгийн өвч гэсэн тийм. Тийм айгүй хэцүү байна. Сая үзүүлсэн дүрс бичлэгээс үзэгч та өнөөдрийн хилэлцүүлэх сэдвийг анзаарсан болов уу гэж бодож байна. Хот гэдэг их айлын өмнө тулгымдсан олон олон асуудлуудын нэг агаар орчны бохирдолтой холбогдуулан бид өнөөдөр ярилцах болно. За нийгэм нийтээр нь хордуулж байгаа хор уршиг, за агаар орчны бохирдлын хор хөнөөллийн дунд, за бага насны хүүхдүүдийн эрүүл мэндэд агаар орчны бохирдол хэрхэн нөлөөлж байгаа. За түүнийг шийдвэрлэх арга замуудын хүрээнд бид ярилцахаар албаны төлөөллүүдийг ирсэн байна. За студид болорцсог миний би өнөөдөр хилцүүлэхийг хөтлөн хүргэх болно. Нийслэлийн агаар орчны бохирдолтой тэмцэх газрын хилцээний дарга даваа жаргал. За нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн орчны эрүүл мэндийн нөлөөллийн албаны эрдэм шинжилгээний ажилтан Оюрдэн. Мөн нийслэлийн Сүхбаатар дүүргийн эрүүл мэндийн төвийн хүүхэд нэраан эмч хүүхдийн зохицуулагч Болор Эрдэнэ. За иргэдийн төлөөлөл, за мөн бага насны хүүхдтэй мянган мянган ээжүүдийн төлөөлөл болгон бэлгүүн заяаг үрсэн байгаа. За та бүхэндээ хилцүүлгийн урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Эхний асуултаа нийслэлээс төрөөсөө эхлэе гэж бодож байна. Сүүлийн жилүүдэд Улаанбаатар хотын агаарын орчны бохирдлын хэмжээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо аюулгүй байдлын хязгаарыг давсан хэмжээтэй байгаа. Энэ бол нууц биш. За маш олон ажлууд хийгдэж байгаа хэдий ч одоо төдийлөн одоо тодорхой үр дүнд хүрч чадахгүй байгаа гэдгийг бас иргэд олон нийт маш ихээр шүүмжилдэг. Энэ нь одоо зөвхөн өвлийн улиралтай холбоон тайлбарлаж болохгүй болоод байна л да. Өвөлдөө одоо бохирдуулсан агаарын бохирдол за бусад улирлуудаа нөлөөлөд маш их өвчлөлүүдийг бий болгож байна гэж байгаа. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар нийслэл Улаанбаатар хотын агаарын бохирдол ямар төвшөнд байгаа юм бол энэ асуултаас яриага эхлэе. За тэгэхээр үзэгч нар өнөөдрийн мэндийг хүргэе. За Улаанбаатар хэмжээнд бол нийтдээ 18 суурь станц бол орчны агаар чанарыг хэмжилдэг бол 24 цаг тасралтгүй бол хэмжиж байгаа. Тэгэхээр тав хүмүүж байгаа 2018 онд бол засгийн газрын 62 дугаар тогтоол батлагдаад 2019 оны 5 сарын 15-нд эхлээд бол Улаанбаатар хэмжээнд гэр оролтын айлхуд бол сайжруулсан төршиг бол хэрэглээ нэвтрүүлэлт бол явж байгаа. А тэгэхээр бол агаар бохирдуулагч их хөөсрүүдэг ярихад бол яг Улаанбаатарын өвлийн улирлын агаарын бохирдлыг нь бол 80 орчим хувь бол гэр оролтын айлхуудын галлагааны сүйдэлтэй агаарын бохирдол үүдэлтэй гэж үзэж байгаа. За 10 орчим хувь бол автомашин, 6 хувийг бол цахилгаан станцуд, 4 хувийг бол бусад их хөөсрүүд үлсэн бол судалгаа бол байгаа. Тэгэхээр энэ бол яг нэг өвлийн улирал буюу 10 дугаар сарын 1-ээс 10 оны 4 дугаар сард дуусах хугацаанд үеийн халаалттай өөрчлөлтөх агаарын бохирдол үүсүүлж байгаа их усүүдийн нөлөөллийг бол тодорхойлсон байгаа. Тэгэхээр засгийн газрын 62 дугаар тогтоол хэрэгжихээс өмнө буюу 2017-18 оны шилжихүүл 19-20 оны шилжихүүл хэрэгтэй бол гэр оролтын айлхуд бол сайжруулсан хэрэг бол хэрэглэн дээр нь бол нэвтрүүлээд явсан. Тэгэхээр нэг хүү Улаанбаатар хэмжээд байгаа 18 суурь станцын яг нэ халаалттай өөрчлөлтөх агаарын чанарын хэмжилтийн дундаж үзүүлэлтүүдийг энэ сайжруулсан төсөлийн хэрэглээ нэмэгдүүлэхээс хэрэглэхээс өмнөх энэ түүхэн үсрэглэж үсөөгтэй асуудал бол агаартх тоос тоосон зэрэг агуулмж бол одоо 50 хүртэлгээр буурсан юм гэсэн юм цоцоо судалгаа бол байгаа. Тэгэхээр бол 2022-23 оны агаарын чанарын одоо халаалттай өөрчлөлтөх агаарын бохирдлын үзүүлэлтүүдийг бол харах юм бол одоо яг дүгнэлт хийхэд бол болоогүй энэ хүү 4-р сарыг дуусгах хугацаанд буюу энэ халаалттай үйлчлэг дуусаад яг энэ хүү 22-23 оны шилж хөвлийн агаарын чанарын үзүүлэлтүүдийг бол өнгөрсөн оны юм уу гэтэл харьцуулсан байдлаар бол гарганаа. А гэхдээ бол одоо агаарын чанарын агаарын бохирдлын үзүүлэлтүүд ерөнхийдөө тоос тоосон зэрэг агуулмж болон бусад хэв үзүүлэлтүүд 50 хүртэлгээр буурсан гэж байгаа боловч одоо Монгол улсын стандарт байгаа 45-85-2016 агаарын чанарын техникийн шаардлага гэдэг стандарт байгаа. За энэ хүү стандарт шаардлагаасаа бол өндөр байгаа даа. А хэдийгээр бууралт байгаа боловч тэгэхээр агаарын чанар агаарын бохирдлыг бол улам өршөө илүү цаашаа бууруулах юм одоо хэрэгцээ шаардлага бол одоо нэг стандарттай харьцуулахад бол ойлгомжтой байдлаар бол ойлгомжтой байгаа. Тэгэхээр бол нийслэлээс маш олон ажлуудыг хэрэгжүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр буурахгүй байгаа шалтгаан нь за өмнөх жилүүдэд бол 50% буурсан гэдэг байна шүү дээ. Өвлөлтөлийн агаарын бохирдол нь бол голлох их ус бол гэр оролтын айлхуд илж байна гэх. Тэгэхээр бол одоогийн айлхуудыг хэрэглээнд хэрэгжилж байгаа сайжруулсан төршний чанар технологиг улам илүү сайжруулах бохирдлыг баг гаргах энэ судалгаа шинжилгээний ажлууд бол одоо холбогд халбарны байгууллагууд бол одоо судалгаа шинжилгээний ажлууд хийгдэж байгаа явж байна л да. Тэгэхээр бол хэрвээ судалгаа шинжилгээний ажлууд бол амжилттай болох нь 23-24 оны шилжих хөл боёо иргэжлээс бол өшөө илүү одоо утаа баг ялруулдаг чанар сайтай төршийг бол хэрэглээнд нэвтрүүлэх юм ажлыг бол зохион байгуулалт явж байна. За дараагийн асуултыг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвд
Улаанбаатар хотын 80 орчим хувийн гэр хороол эзэлж байгаа. Гэсэн хэдий ч хотын төв хэсэг гэр хороолол гэж ялгалгүйгээр бид нар яг ижил нэг төрлийн агаараар амьсгалж байгаа. Гэтэл Улаанбаатар хотын агаарыг одоо бохирдуулагч хүчин зүйлсүүд нь юу гэдгийг түүний хор хөнөөл нь одоо иргэдэд нийгэмд ямар одоо хор уршигийг одоо бий болгодог юм. За үзэгчд өмнөх өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр за сая манай даа мань ярьчлаа те их их сөрөг бол 50 мөнгө ярьлаа. За дүүн дээр нэмээд хог хаягдлын асуудал бол нэг байдаг. Тэгэхээр хүн орчны эрүүл мэнд гэдэг бол орчноо бид нар сайн байлгах юм бол орчны эрүүл одоо стандартын төвшөнд байлгаж чадах юм бол бид нар эрүүл байна. Тэснэрээ олон одоо эрүүл мэндийн эерэг нөлөөллүүдийг авч үзэн. Тэгэхээр уршин сэргийлэх анагаах ухааны энэ орчны эрүүл мэнд нэг бол нийгмийн эрүүл мэндийг хамгаалах хамгийн чухал хүн болгоны анхаарч байх бодлогын төвшөнд маш өндөр төвшөнд анхаарч байх ийм салбар байт юм аа. Тэгэхээр одоо яг өнөөдөр агарын бохирдлын тухай ярьж байгаа л та. Тэгэхээр өвлийн үйлрэл гэдэг ярьж байна. Гэтэл өвөл зунгу агарын чанарын асуудал бол хүний эрүүл мэндийн сөрөг нөлөө үзүүлж байгаа гэдгийг бол одоо манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв болон эрүүл мэндийн салбарын хийсэн судалгаануудаар бол нотлоод гаргаад ирсэн байна. За хамгийн наад захын жишээ бол өвлийн улирлын одоо бохирдлууд бол тийм ээ ханиад том хүүхдүүдийн бага насны хүүхдүүдийн ханиад томны өртөлтийг нэмжүүлж халдварт өвчлөлийнх нь тий өртөлтийг нэмэгдүүлээ. За дээрэс нь пневмококийн халдварыг дээ одоо хүндрэлийг нэмэгдүүлж өгч байгаа нэг шалтгаан мөн үгүй юм байна. А хоёр дахь нь юу вэ гэхээр зуны улиралд хүүхдүүдийн бага насны хүүхдүүд астм гэдэг өвчлөлөөр ер нь жилт тийм ээ астм гэдэг өвчлөлөөр шинээр онцлогдох шалтгаан болж байгаа нэг хүчин зүйл бол энэ азотын давхар ислийн агуулмж тийм ээ өвөл зунгийн энэ маш өндөр үүдэг. Тэрнгээр одоо манай нийгмирүүлэнд болон анагаахын шинжилгээ ухааны эндснийх сургууль гэдэг хоёр сургууль хоёр газар маань хамтарч хийсэн судалгаагаар 0-5 настай хүүхдүүдийн дундах шин тохиолдол одоо тийм ээ одоо бид нар ямар нэгэн арга хэмжээ авахгүй бол 5 жилийн дараа гэхэд энэ 5 дахин нэмэгдэх ийм эрсдэлтэй одоо байгаагаасаа тийм ийм эрсдэлтэй төр зураг ажиглагдаж байгаа. Тэгэхээр бид нар ганцхан өвлийн үлрэлийн гадаад орчны агарын чанарын асуудлыг ярьж болохгүй. Хоёрдугаарт бид ганцхан гадаад орчны агарын чанарын асуудал биш дотоод орчны агарын чанарын асуудал. За энэ хүүхдтэй ээж бол мэдж байгаа. Өвөл одоо гарч чадахгүй байгаа тийм үү? Тэгэхээр өвөл бид нар 100% гэр дотор байж байна. Гэтэл тэр гэр дотор бохирдуулж байгаа эхүүсүр юу байна вэ гэхээр тамиг таталт байна. Дээрэс нь энэ галт үлж байгаа. Нүүрс дүлж байгаа буюу ямар нэгэн шатах үйл явц процесс явагдаж байгаа тохиолдолд тэнд бохирдуулагч үүсчээдэг. Гэтэл өнөөдөр бид тэрийгэ хянах боломж хэр байна вэ? А үүний талаар иргэд маань хэрэг мэдлэгтэй байна вэ гэдэг талаас нь бид бас бодох хэрэгтэй юм л да. Тэгэхээр хамгийн сүүлийн үед гарсан одоо судалгаагаар одоо сая хэлж байгаа л да зарим нэг өдрүүдэд маш өндөр гардгаал гэж байна. А гэтэл дэлхийн эрүүлэндийн байгууллагын шинжилсэн одоо тэ гайд байгаа. Энэ гайдаар бол хүний маш олон жилийн судалгааны үр дүнгээр хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэхгүй бах төвшин бол буурцаа. Гэтэл өнөөдөр манай стандарт маань тийм ээ маш сул стандарт өнөөдөр явсаар л байна. 2016 оноос хойш явсаар л байна. А гэтэл дэлхийн эрүүлэндийн байгууллага 20 жилийн хугацаанд 2005 онд баталсан гайда ингээд 20 жилийн дараа одоо судалсаар хагаад 2021 онд батлагтай тийм ээ PM2.5 24 цагийн дунд чинь 5 байхгүй бол энээс дээш байх юм бол хүний эрүүлэндэд сөрөг нөлөө үзүүлэх юм байна тийм ээ. А PM10 бол 10 байхгүй бол үнээс дээш байх юм бол хүний эрүүлэндэд заавал сөрөг нөлөө үзүүлж яана гэдгийг энэ судалгаануудыг гаргаад ирсэн байна. За үүнтэй холбогдуулаад манай анагаах ухааны доктор Инх Жаргал нарын одоо хийсэн судалгаагаар одоо өдөр тутамд PM2.5-ын болон агуулмж тийм 10 микрограммаар нэмэгдэхэд 3-4 хоногийн дараагаас тийм эмнэлэгт хөвдөлт ялангуяа зүрх цусны өвчлөлийн амьсгалын замаар замын өвчлөл за мөн тийм архаг бронхит болон архаг астмтай өвчлөл за тархины цус хорвалт мөн тархины даралт эксэлтээр эмнэлэгт хөвдөлт нь нэмэгдэж байна гэдгийг судалгаа гаргаад ирсэн байна. За манай астмын судалгаа гарч гисэн одоо азотын давхар эсэл болон PM2.5 10 микрограммаар нэмэгдэхэд шууд хамааралтайгаар 2 хоногийн дараагаар эмнэлэг твэвдэлт болон эмнэлгийн амбулаторт очиж үзүүлэх тохиолдол нэмэгдэж байна гэдгийг гаргаад ирсэн. Тэгэхээр өнөөдөр бид тийм ээ одоо гэдэг нь хуучин стандартаа зурлаад одоо хүний эрүүл мэнд сөрөг нөлөө үзүүлэхгүй байна. Энэ бол агарын бохирдол буурахгүй. Тодорхой хөр буурж байгаа. Гэхдээ энэ бол эрүүл мэндэд одоо тийм нөлөөгүй гэж хэлж болохгүй. Хүн бүхэн энэ агаараар одоо энэ Улаанбаатар хотод амьдарч байгаа бүх хүн амьсгалж байгаа дотор хадаргүй. Тэгэхээр ирээдүйд босон өрөө хүүхдүүдийн төхөлдөө яагаад би бага насны хүүхдэд гэлж хийж гэвэл 5 хүртэлх насны хүүхдүүдийн уушиг болон дархлааны системи хөгжөөгүй байж байгаа гэдэг тийм үү? Тэр хүүхдүүдэд биднээс илүү 2.5 дахин илүү амьсгалж байгаа.
хуучин солилцоо 2.5 дахин илүү явагдаж идэг. Тэгэнгүүтээ бид хуримтлал нь мөн хэмжээгээрээ байж идэг. Тийм учраас энэ одоо хүүхдүүдийн ирээдүй буюу 20 жилийн дараах одоо 20 гэсэн хүүхдүүд маань архаг суур өвчтэй хүний массыг нэмэгдүүлнэ. Энэ нь өөрөө Монгол улсын ирээдүй болсон үндэсний аюулгүй байдал болсон энэ одоо зүйл дээр нөлөөлнө. Яг тэгэхээр хөдөлмөрийн чадвар алдалт нэмэгдэнэ гэсэн үг. Одоо дэлхийн нийтэд манай нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас агаарын бохирд чанартай холбоотойгоор хүний амьдралын чанарын агаарын чанар хэрхэн нөлөөлж байна гэдэг юм. Амьдралын чанарт агаарын бохирдол хэрхэн нөлөөлж байна гэдэг юм судалгаа явуулсан байна. Гэтэл яг өвлийн үйлрүүлээд ялангуяа бага насны хүүхдтэй одоо ээжүүдэд ажлаас чөлөө авах түүнтэй холбоотой эдийн засгийн тухайн байгууллагын эдийн засгийн хохирлын асуудлууд яригддаг. За мөн одоо урд одоо жирэмсэн багта тийм ээ чөлөө авдаг. Мөн эсвэл насны хувьд тийм ээ 90 оноос хойших юм уу тийм төрсэн байлаа гэхэд тийм ээ тэдгээрийн тархлааны асуудал гэдэг ч юм уу маш олон хүчин зүйл байдаг. За хамгийн энгийн нь болохоор юу гэдэг вэ гэхээр хүн агаар бохирдолтой үед хүн ажилдаа явахаараа маш их стресст ордог. Гараал ямар муухай агаар бохирдолтой юм бэ гэдэг түүнээсээ стресст ороод очиод ажиллах чадвар буурдгаа гэдэг хариултуудыг манай одоо судалгаанд оруулсан хүмүүс бол хариулсан байгаа. Улаанбаатар хотын иргэд тийм ээ. Тэгэхээр энэ бол өөрөө агаарын бохирдол бол ганцхан удаа намсгалын замын өвчлөл, зүрх судасны өвчлөл гэдээ бид ярих биш тийм ээ. Хүний сэтгэл зэрүүл мэд гэдэг юм. Одоо хүний хандлага, харилцаа гэдэг олон зүйл төр нөлөөлдөг ийм эрсдэлтэй хүчин зүйл ээ. Тэгэхээр бид эдгээрээс хамгаалахын тулд бодлого дагаар үе шаттайгаар судалгаа нотлоход үндэслэлсэн ялангуяа бүх шийдвэрийн тэргүүнд нь хүн байна. Тийм учраас хүнийхээ эрүүл мэндийг хамгаалъя. Хүний эрүүл мэндийг хамгаалах бүх тийм ээ процессыг энэ бодлоготой тусгаж өгч ээ гэдэг ийм одоо чиглэлийг эрүүл мэндийн салбар маань байнга бүх одоо хурал цуглаанууд дээр бол хийлж ярьж одоо уриалж бодлого шийдвэр гаргахчтай бол нотлоход хүргэж байгаа. Уг нь судалгаа шинжилгээ хийгдээл байгаа одоо хэлэлцүүлэг одоо маш олон хурал цуглаанууд бол болоод байгаа л да. Таны түрүүний ярьсан дээр нэг нэмээд асуучи. Цаашаа асуултаа үргэлжлүүлэхээс өмнө та стандарттайгаа зурлаад явл гэж байгаа штэ. Хуучин стандарттай. Гэтэл Улаанбаатар хот шинэ стандарттай болсон штэ. Энэ стандартад агаарын бохирдлын одоо яг энэ заалтууд багтаагүй юм уу? За би тэр стандартыг бол одоо хараагүй байна. Тэгэхээр Улаанбаатар хотын стандарт гэж тустай хэсэнд энэ бол үндэсний хэмжээнд мөрдөгддөг стандарт буюу MSN 4585 2016 гэдэг стандарт байгаа. Энэ 16 онд батлагдсан стандарт. А стандартынхаа хуулиар бол тодорхой судалгаа шинжилгээнийхээ дагуу бол тиймээ энэ стандарт 5 жил тутамдаа солигдох нэг юм нөхцөлтэй байгаа. А хоёрдугаард энэ стандартыг одоо тийе гадаад дотоод орчинд барина гэж заасан мэтэл дотоод орчинд энэ стандартыг барих ямар ч бололцоогүй байж идэг. Энэ стандартыг одоо шинжлэх шаардлагатай маа гэдгийг бол эрүүл мэндийн салбараас бол тодорхой өөрсдийнхөө байр суурийг бол илэрхийлсээр байгаа. А тэгэхээр энэ стандартыг шинжилж байж дараагийн үе шат явах хэрэгтэй юу гэвэл бас тийм ээ бид бол шаардлагатай бүх одоо юм дээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний тав эрүүл мэндийн яам засгийн газрын одоо 2020-с 2024 оныхоо хөтөлбөрт заасан дотоод орчны агаарын чанарын стандартыг боловсруулах ёстой гэдэг ингээд төлөвлөгөөнд дотор заахад өгсөн байгаа. За тэр төлөвлөгөөний хэрэгжилтийг хангах үүднээс нийгмийн эрүүл мэндийн үндэсний тав ажлын хэсгийг гаргаад эрүүл мэндийн яамаар ахлуулсан ажлын хэсгийг гаргаад бид бол одоо бүх салбар одоо байгаль орчны яамнаас ч оруулсан одоо агаарын чанарын гадраас оруулсан тийм ээ дотоод орчны агаарын чанарын стандартыг боловсруулад ингээд стандартын хооронд бол өргөлцөн ингээд явж байгаа. Гэвч энэ одоо дотоод төрүүч хэлжээс 2016 гэдэг энэ стандарт байна шүү дээ. Энэ дотор дотоод гадаад гэдэг ийм үг өгүүлбэр байгаа учраас энэ стандартаа өөрчилж чинь тэр стандартыг батлах ёстой гэдэг ийм одоо дүрм журам байдаг юм байна л да. Тэгэхээр яг энэ дүрм журам дээр очиод бидний одоо ингээд салбарын хүмүүсийн хийсэн үйл ажиллагаа мань ингээд тодорхой гацаалтанд орчоод байж байгаа. Ямар ч зүйл ажлууд үргэлж чинь. Ажлууд бол бидний зүгээс мэрэгчлэтнүүдийн зүгээс хамтарч ажиллаад тийм ээ. Одоо нийслэлс гэхэд бид нар мэрэгчлэтнийн оролцсон байгаа. Одоо орчны бохирлыг бууруулах үндэсний хороноос анагаахын шинжилгээ ухааны сургууль гэдэг ч юм уу тийм маш олон бүрээс 10 хэдэн үнэ бүрэлдэхүүнтэй байгалийн хот байгальтай яам гэдэг. Ингээд 10 хэдэн үнэ бүрэлдэхүүнтэй бид одоо ажлын хэсгийг байгуулад энэ стандартыг 2 жил гарангийн хугацаанд боловсруулад ингээд хилцүүлэхэд орсон боловч одоо ийм л одоо шалтгаантай байгаа. Тэгэхээр яа миний зурдлаад гэдэг үг бол ийм одоо тийм шалтгаантайгаар ингээд энэ дотоод орчны агаарын чанарын стандарт бас өнөөдөр хэрэгжилцэгдээд батлагдах шатандаа хүрч чадахгүй ингээд стандартын маань хороо хүлээж авчаад ингээд байдалтай байж байгаа. За та түрүү хэлсэн нийгмээрээ нийтээрээ яг энэ хор хөнөөл дагарын бохирдолд өртөөд стресст чинь эрүүл мэндээрээ хохирч байна. Сүүлдээ бүр нөө сэтгцэн эрүүл мэндэд нөлөөлж байна гэж үзэж байгаа. Гэтэл одоо яг энэ бохирдлоос үүдэлтэй ямар ямар өвчлөлүүд хүүхдүүдийн дунд бий болж байна. Скватер дүүргийн одоо эмнэлгийн хувьд за яг өнгөрөгч өвөл энэ хаврын хувьд ачаалал хэр байв? За үзэж
үзэгч төмөндөө энэ өдрийн амтлан гэрээ саяны хэлсэнчлэн те ер нь бол нөгөө одоо яг агарын бохирдлын орчны бохирдлыг ярьж байгаатай холбоотойгоор манай Сүхбаатар дүүрэг бол ерөөхдөө төвийн одоо Улаанбаатар хотын 6 дүүргээс харьцангуй төвийн гэр хорооллын харьцангуй багтаа дүүрэгт хамаарагддаг. Баянзүрх Сонгон Архан дүүргийн дүүд бол нөгөө гэр хорооллын ихтэй нутаг дэвсгэр ихтэй хүн ам ихтэй дүүрэг тий. Тэгэхээр манай Сүхбаатар дүүргийн хэмжээнд бол яг одоо 2022 оны одоо статистик тоо үзүүлэлтээр 21 онд уртлын одоо нэг жилийн өмнөх өмнөх оны үетэйг харьцуулахаар амбулаторийн нийт өвчлөлийн 59.7% нь одоо амьсгалын замын өвчлөлөөр насан туршид бай, хүүхэдч бай, бүх хүмүүсийн нийт одоо амбулаторыг үйлчлүүлж байгаа иргэдийн 59.7% нь одоо амьсгалын замын өвчлөлөөр хандж байгаа гэсэн аюу гарч байгаа. Хэвтэ эмчлүүлэгчтэй хувьд бол амьсгалын замын өвчлөлөөр нийт 55.9% нь хитэмжлүүлж байгаа. Тэгэхээр уртлын яг мөн 21 онтой харьцуулахаар ер нь бол амьсгалын замын нийт өвчлөл бүр 80% хүртэл нэмэгдсэн энэ жилийн тоо үзүүлэлт гарсан байна л да. Тэгэхээр одоо агарын бохирдол ярьж байгаа талбаараа ер нь бол нэг хүүхдээ бага насны хүүхэд сайн юм хэллээ тий. Бага насны хүүхэд ер нь ихэнх хөвлөд ураг байхаас ахвуулаад ээж юугаар ихсэрэ дамжиж нөгөө хүчил төрөгчөөр тэмүүлэгдэж очиж идэг. Ээж өөрөө ихэнх хөвлөд байхдаа жирэмсэн байхдаа ямар агаараар амсгалж байгаа юм тий. Тэгэхээр тэр амсгалж байгаа агаараараа нөгөө хүүхдэд тодорхой хэмжээний хүчил төрөгч очиж явах хэвээр. Тэгэхээр тэр нь хангалттай хэмжээгээр очиж чадаагүй улмаас одоо хий хөвлөд тахаас ахвалаад хүчил төрөгчийн дутагдалтай хүүхд гараад ирэв. Одоо ард иргэдийн ярдгаар тархины даралтай гэж ярьдаг тийм үү. Тэгэхээр яг ихийн хөвлөд бий болохоос ахвалаад одоо нөгөө хүчил төрөгч гэдэг юм цэвэр агаар гэдэг юмыг ярьдаж гарч ирснээс гараад хүүхд төрөөд гараад ирэхэд одоо нөгөө хоёр хүртэл насны хүүхэд бол яг амьсгалын замын оо бүрэн гүйцэд хөгжөөг байдаг тийм. Одоо насанд хүрсэн хүмүүс бол ингээ агаараар амьсгаллаа, бүлээ цэвлээ дулаацуулаад уушгаар ороод буцаад ингээд гаргадаг механизмтай бол бага насны хүүхдийн насан бага байх тусмаа нөгөө бүлээ цэвлэх, дулаацуулах, шүүх тийм процесс нь бага байдаг. Тийм учраас хоёр хүртэл насны хүүхдүүд одоо амьсгалын замын өвчлөл ханиа том уу хатгалгаагаар өтгөн одоо бусад хүүхдийг утган бол хоёр дахин илүү байдаг гэсэн. Тэгэхээр яг нэг мянган өршлийн зорилт энэ хүүхдийн эндэгдлийг бууруулах зорилт байгаа тийм үү? 4 5 дугаар зорилт нь ер нь эрүүлэмдийн төсөн зөрчлөгтэй холбоотой зорилтууд гэдэг. Тэгэхээр тэр үед мянган өршлийн зорилт нь тавьсан зорилгын дагуу бол амьсгалын одоо эрүүлэмдийн байгууллага буюу эмнэлгүүд одоо хүүхдийн эмчнэр амьсгалын сэргийлж болох эндэгдлийг бууруулна гэдэг зорилт тавиад тэрэндээ хүрсэн. Одоо 2025-30 онд болох төр сэргийлж болох эндэгдэл буюу одоо хүүхдийн хатгалгаа гэдэг яриад байгаа тийм амьсгалын замын эмгэг тэрнгөр бол маш олон хүүхдүүд энддэг байсан. Одоо бол харьцангуй гайгүй болсон. Тэгтээ тэр болоор яад гайгүй болж байгаа нэгдүгээр эрүүл мэндийн байгууллага пневмокок буюу пневмококоор үүсгэддэг эсрэг үүсгэдэг уушгины хатгалгааны эсрэг вакциныг оруулж ирээд хийгдэж байгаа тийм. Тэр вакцинуудтай холбоотойгоор ер нь бол яг уушгины хатгалгаагаар эндж байгаа хүүхдийн тоо буурсан хэдий ч амьсгалын замын өвчлөлийн тоо ингээд ирэх он ахих тусмаа илүү их нэмэгдээд байна гэсэн. Сая түрүүн энд нөгөө астам гэрлээ тийм үү суурь эмгэгтэй хүүхдүүдийн тоо. Тэгэхээр ер нь бол хүүхдүүдийн ингээд яагаад үцхээр бага насны хүүхдийн өвчлөл бол амьсгалын замын өвчлөл томоо томоогоор өвдөд өвтгөн их байна. Насанд хүрээд буюу өсвөр насны хүүхдүүдээр ирэхээр тухайн хүүхдүүд маань нөгөө харшлын анамнезтэй харшлын суур юм юутэй хүүхдүүдийн тоо маш их нэмэгдэж байгаа гэсэн. Тэгэхээр зөвхөн одоо яг хуу энэ ярилцж байгаа хилцүүлэг маань нөгөө орчны бохирдол гэж байна тий. Өвөл одоо удирлын томоотой холбоотойгоор өвөл хавар намрын сэрүүн үйлрэлд ингэж хэмжээ нэгсэж байгаа хэдий ч зүүн намрын үйлрэлд одоо нөгөө хүүхдийн өвчлөл амьсгалын зам нь буураад одоо нөгөө хоол унсруулах замын өвчлөл их болдог гэсэн суулгалтууд. Тэгэхээр одоо гадаа нөгөө хөлдсөн нус цэрсэл юугаар хийж байгаа тий хөлдсөн байгаа мөс нь хайлаад хөрсний бохирдол хэмжээгээр явуутахаар гэр хоолд амьдарч байгаа хүүхдүүдийн одоо нөгөө усны хэрэгцээ тийм үү усаа яаж зөвөрлж гэн яа тэрвэрлж гэн тэрнээсээ хамаарад одоо хоол унсруулах замын өвчлөл суулгалтууд маш их нэмэгддэг ер нь бол зөвнө удирдал та гэсэн. Тэгэхээр энэ зөвхөн агаар гэлтгүй орчны бохирдлын хэмжээнд бол зөвхөн өвөл хавар намар сэрүүн үйлрэлтэй холбоотойгоор өвчлөлээр ягтахааргүй ер нь хэмжээнд байна л гэсэн үг байхгүй. Тэгэхээр яг таны эмнэлэг дээр бол ачаалал маш их байсан нь тодорхой. Орны хүрэлцээ бага байна гэсэн мэдээллүүд бол маш их явж ирсэн.
иргэд хүйтний үйлрэл дуусаад дулааны үйлрэлтэй залгангуут нөгөө халдвар төмшин амьсгалын замын халдвар бохирдлыг төдийлөн анзаархаа болчтол та тоохоо болчдөг гэсэн үг. Одоо яг өнөөдрийн байдлаар имлэгийн ачаалал хэрэг. Яг одоогийн байдлаар бол харьцангуйд дулааны үйлрэл эхэлж байгаатай холбоотой. Тэгээд яг бол одоо ингээ эцэг эхчүүдийн хүүхдийн өвчлөл өвлийн яг эд хүүтэн үед харьцангуй томог амьсгалын замын өвчлөл тодорхой хэсэг хугацаанд буурдаг. Одоо бүр айгүй их хүүтэн нь шүү дээ тий. Эд 9 хүүтэн ч юм уу үл ялг буурж ирдэг. Тэр нь болохоор нөгөө эцэг эхчүүд хүүхдүүдээ одоо нөгөө орчин тэгээ дулаа цулаад дулаан хувц өмсөх боломжтой болчихлоо. Илүү анхаарлаа илүү хандаад. А тэгэхээр хаврын юм уу намрын өдрөл ингээ заагүй юудад хүүхдүүд нөгөө эцэг эхчүүд нь одоо ингээ дулаан болчихж байгаа юм чинь гээд хүүхдийн хувцыг тохируулж чаддгүй. Тэрэндээ холбоотойгоор одоо яг ингээ 4 сарын сүүлдэр юм уу харцсангуй томгийн юу ихсдэгэлдэ. За бэлгүүн заяагийн хувьд хідэс хідэн насны хүүхдүүдтэй лээ. Ер нь энэ агаар орчны бохирдол танай гэр бүлд хэрхэн нөлөөлж байна? За ямар хүндрэлүүдтэй ер нь нүүр тулж байна? Яг түрүүд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр би 0-аас 5 насны 3 хүүхэдтэй энэ хүүхдүүдтэй хамт амьдардаг. Тэгэхээр яг хаа агарын бохирдол угаасаа маш их. Тэгэхээр яг хаа хүмүүс бүгд л ингээд байранд орохыг хүсдэг те. Тэгээд байранд орлоо гэдэг агаар нэг юм чинь бидний хүүхдүүд яг адилхан л өвчлөдөг. Тэгээд одоо манай гэр бүлийн хувьд бол нүүрс түлхүүгээр одоо ингээд 2 жил болж байгаа. Тэгээд яг дулаалгаар шийдсэн байгаа. Тэгээд яг бүх хүмүүс одоо ингээд гэрээ дулаалах ч юм уу байшингаа дулаалах та маш их тогны үн угаас маш өндөр өгдөг шүү дээ. Энээс болоод бас нүүрсээ сонгодог болов уу гэж бас бодож байна. Тэгээд яг сайжруулсан түлшийн өмнө бас нэг энгийн нүүрсээ хэрглэжсэн л та. Тэр үед бас яг хэдий хар утаа байсан ч гэсэн бас ингэж амар хоолоо бачуруулсан гэдээ баг ингээд толгоо эргэсэн ийм зүйл ерөөсөй байгаагүй байхгүй. Тэгээд яг сайжруулсан түлш гэж хэрглээд байгаа боловч би маш их хиймэн бодсуудаар л ингэж шахчих гэж би ойлгож байгаа. Яагаад бас ингээд нийслэл удирдлагууд маань ингээд сайжруулсан түшиг одоо энэ жил дахиад сайжруулах юм ингэж яриад байгаа гэдэг би гайхаж байна. Тэгээд яагаад нөгөө нэг хотын одоо нөгөө нэг маш их төвлөрөлтөө тэр гэр оролтын бүсүүдээ ингээд дулаалгаар сүүл ингээд тогны мөнгөн дээр одоо химнэлт хийж өгөөд те одоо тэр дулаалгын багцаар яг ингээд шийдэж болохгүй байгаа юм бэ гэдгийг би бас гайхаад байгаа байхгүй юу. Маш олон төсөв авдаг те бүр ингээд дотоодоос илүү гадаадаас үрчлэгээд маш олон төсөв авдаг штеп. Яг энэ мөнгөө яагаад зүгээр л нэг шуудаад тэгээд нэг хог ачлалтанд хэрглээд байгаа юм бэ гэдгийг би бас гайхаад байгаа байхгүй юу. Тэгээд буцаа тэр нүүрсэн аван тэгээд буцаа тэр нүүрсэн тэр хэмжээгээр ингээд үнс болж гарч байгаа байхгүй юу. Энэ бол маш амар илбэг тэгээд хэдий хог ачлалт ингээд 7 хоног болгон ачиж байгаа ч гэсэн ингээд тархацсан тэр хог нь үрчлээ амар те. Бид нар хэдий 1000 гэртээ ингээд дулаалгын багцаар хэрглээд сквад тэр 100-аа халаад гадаа гараал тэр үнсэн дээрээ гიშгэл бусаж гэрте орж ирж байгаа байхгүй. Тэр энэ дээр бас би бас гайхаж байна. Тэгээд хүүхдүүд маань бас маш ихэр өвддөг. Тэгээд энэ дээр бас төлбөр мөнгө мэдээж маш их гардаг. Тэгээд улсын эмнэлэг би яг 2 удаа хүүхдээ авч хөвтчихсэн. Тэгээд эхний хөвтлөн дээр яг ингээд залуу ээж байж те. Яг ингээд шал бол шалан дээр нь ингээд гуцаа авчир хөвтөл. Би яг Баянгол дүүргэдэг хөвтгөд тэгжсэн. Өөр хөвтчихсэн нь. Өөр хөвтчихсэн би. Яг 8 сартаа ахт хүүхдээ. Тэгээд дараагт нэг ой 8 сартаа ахт бас дахиад бас хөвтсөн. Тэр үед арай туршлагдсан ч гэх юм уу те. Бас юу ч амхандаа л бас хүүхдээ өвдөхгүй л юм болгон хичээн те. Тэгээд очиход бас л яг тэр дүр зураг байж байгаа хгүй жилийн өмнө байсан дүр зураг яг л хэвэндээ. Ингээд л газраар хөвтгөн хөвтөл им тань хүрлцэхгүй бол гаднаас ав гээл авч чадахгүй ээжүүд тэнд маш. Тэгэл тэнд би хэдий хүүхд маань ингээл хоолоо боогоо ларингиттэй оцсон боловч дотороос дахиад суулгац гээл дахиад нэг өрөө рүү шилжээл ингээд юу ч ингээд урсгал яваад явагдаад байгаа хгүй. Сүүлдэг бүр болоод ингээл яг бүрэн эмчлэгтэй юм өртлөө ингээл эмчлэгс гараад би гэрте дахиад ингээл үзэж байгаа хгүй тий. Тэгэхээр энэ бол ингээд хүүхэд өмнөх өвчнөө бүрэн эдгэв гэж буцаал ингийн амьдралтаа очивол тэр нуу утаагаараа амьсгалаад дахиад ингээл өвдөл хүүхэд бүр тархлааг болж байгаа. Тэр энэ дээр бас эрүүл мэндийн байгууллагаас бас асуумаар байна. Тэгэхээр ягаад бас нөгөө шинээр бас эмнэлгүүд яг баригдахгүй байна вэ те? Манай Баянгол дүүрт бол дахиад шинээр баригдсангүй шүү дээ. Ойрын хугацаанд тэгээд энэ зүйл дээр бас асуултууд бас маш их байна. За, энэ дээр эрүүл мэндийн байгууллагуудаас төлөөлж юу н хариулт өгөх боломж байна уу? Яг уу эрүүл мэндийн байгууллаг бид нар бол яг улсын эмнэлэг те. Улсын төсөвтэй улсын төсвөөр санхуучдаг. Одоо яг уу санхуучлалтаар харьцангуй нөгөө хүн юугаараа санхуулж эмнэлэг даатгалаараа санхуулж байгаа л да. Гэхдээ энэ бол нөгөө улсын эмнэлэг аль болох нөөц бололцоонд эмчнэр бид нар бол аль болох нөөц бололцоонд тулгуурлаад өвлийн үйлрэл бол аль нэг нь яг томо төсвийн үйлрэл дэгдэлтэй холбоотойгоор авч хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө гэж 9-10 сард баталдаг тухайн байгууллага. Тэгэхээр ямар одоо жишээлх юм бол 22 оны
үлдэрлийн одоо юу хэвтэл тэр байсан. А одоо энэ жил дэгдэлт нь хэр байхын гэдэг юугаар бид нар авдгал хэвтэлтэй хэвтэлтийн одоо ороод илэгдэг. А жишээлх юм бол одоо нэг дөрөг дээр одоо нэг хүүхдийн тасгийн 60 ортой байлаа гэж бодоход одоо хоёр дахин нэмэгдэнэ гэдэг үүднээсээ яг үлдэрлийн том уу ихсээд бүхдүүдийн өвчлөл ихсээд хэвтэлт ихсээд нэмэгдээд ирэнгүүт хаана хаана ямар ямар ор дийлэхгүй ямар ямар эмчийг татан оролцуулж ажилуулах уу гэдэг дээр дотоодын зохион байгуулалтуудыг хийдэг. А улсын эмнэлэг учраас одоо энэ ээж ярьж байгаа зөв л дээ. Эмч нар бид нар бол аль болох хүүхдийг аваад эмчилж хийсэн гэсэн үүтэй одоо эмчилж байгаа шүү дээ аль болох хүүхдүүдээ. Тэгэхээр одоо үнэхээр хэмнэлэг твдэх шаардлагатай хүүхдүүдэд л бид нэмлэгтэй хэвтүүлдэг. Амбулаторын тусламж үйлчилгээ гэрээр хяналтаа эмээ өгч юу боломжтой те хүүхд нь хүндрэх эрсдэл нь хайрцангуй бага хүүхдүүдийг бол гэрт нь ингээд эмчилгээ заага зөвлөгөөг нөгөө явуулдаг. Тэгэхээр одоо нөгөө хеди усын эмнэлэг бид нар ингээд тухайн доторхоо тасаг дээр мэдрэлийнхаа тасаг дээр тодорхой хэмжээний орой ингээд хүүхдийн орой дэлгий ажилдагч гэсэн. Яг одоо эцэг эхчүүдээ ярьж байгаагаар болохоор үнэхээр ачааллаа дийлэхгүй өвчнөө зөндөн байдаг. А тэгэхээр маш их 60 хүүхэд хэвдэх ёстой одоо орн дээр тий бид нэр дэлглээ гээд дуугаас 120 хүүхэд байхад дахиад гаднаас нөгөө хүүхдийн мань хурц үе намдаж чадаагүй амжаагүй байтал дахиад нөө шин халдвартай хүүхдүүд ирдэг. Яг одоо дотоод зохион байгуулалтаа хийгээ шин өнөөдөр хэвцсэн хүүхдийг 2-3 оны халдварын хугацаанд ингээм намжинд байдалд орсон хүүхдүүдийг палатын өөрчлөлөд ингээд шилжүүлдэг боловч тэр дотор тэр байгууллаг тэр тасагт тэр агаараар л амьсгалж байгаа тийм дотор агаараар амьсгалж байгаа учраас бусдаас дахиад өөр төрлийн вирусын халдвар аваад байдаг гэсэн. Тэгэхээр яг хөө ээжүүд ярьдаг эмнэлэг твдэл дахиад өөр өвчөө авчлаа гэдэг нь бол яг нөгөө одоо жишээлх юм бол томоогийн халдвар вирус өөрө дотор 3 төрлийн типтэй тийм ABC томоод төвчний а тэгэхээр томоогийн вирусын A хүрээний вирус гэхэд л одоо 200-аас 300 типний юм гээ өөр хэв шинжүүд дотроо байдаг гэсэн. Тэгэхээр нэг хэв шинжтэй хүүхэд одоо би нэг томоогоор өвдлөөхөд дахиад миний хажуу талын хүүхэд дахиад өөр хэв шинжтэй адилхан том хатгаа авсан. Адилхан амьсгалын замын өвчтэй хэрнээ ингээд хэв шинж нь өөр болвол бит хоёр хоорондоо ингээд өөр халдвар аав ингээд солилцоод аваад жишээний байдаг байхгүй. Тэгэхээр одоо тэр яагаад орн нэмэгдэхгүй эмнэлэг нэмэгдэхгүй аа гэнгээд яг бид нар хэлэл мэдэхгүй л тэ бодлого боловсруулах төвчний хүмүүсэл аль болох бид нар ингэж дуу хоолойгоо хүргэжээж бас нэг боддог байх гэж боддог. Тэгэхээр бол эмнэлгийн байгууллага тэр дундаа улсын эмнэлгүүд бол эмч эмнэлгийн ажилтнууд бол аль болох хүрэлцээгээр боломжоор нөөцөөр эмчилсэл одоо ингээл яг хэвээд асуултаас таны хариултаас тий магадгүй манай хилцүүлгийг сонсож суугаа шийдвэр гаргах төвчний хүмүүс сонсож ивэл яг эн дээр бас хариултыг өгөх дөрвтэй ажлуудыг хийх байлгүй дээ гэж бодож байна. Түрүүн нийслэлээс за өнгөрөгч өвөл те энэ хаврын одоо агарын чанарын индексийг одоо 4-5 сар за магадгүй 7 сартаа гаргана гэж та түрүү хэллээ. Аа тий гэсэн. Гэтэл нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс хариулахдаа за агарын чанарын индексийг цаг дарууд нь одоо уг нь мэдээлэлд явах боломжтой гэж ярьсан тийм дэлхийн одоо бусад төрчлөгүүдийг сонсож байхад магадгүй маргааш агарын чанарын индекс ийм байна шүү гэдгийг урьдчилан мэдээлдэг учраас иргэдэн урьдчилсан сэргийлэх одоо харах хэмжээнүүдээ өөрсдийнхөө хэмжээнд авдгаа маска зүгээд явах ч гэдэг юм уу тийм одоо хорт утааг ял одоо шүүх одоо олон төрлийн зүйлсийг хэрэгэлдгээ гэсэн мэдээллүүдийг сонсож ирсэн юм байна та энэ дээр хариулдаг уу? За тэгэхээр бол яг Улаанбаатартай хэмжээд байгаа 18 станц бол яг 30 минутад агарын чанарын индексийг бол шинжилнэ. Яг тухайн нөхцөл байдлыг тухайн орчинд агарын чанарын үзүүлэлт ямар байгааг бол өнгөр бол ялган харуулж байгаа. Ирэхдээ бол 30 минутад нь шинжилгдэх гэсэн үг. А тэгэхээр бол агарын чанарын индексээр олон нийтэд агарын чанарын үзүүлэлтүүдийг мэдээлэх журмыг бол 2018-д батлсан. Ирэхдээ бол дэлхийн бүх орнд бол ирэхдээ бол агарын чанарын үзүүлэлтүүдийг тус бүрчлэн биш ирэхдээ бол тухайн орчинд агарын бохирлын яг индексээр ямар байна вэ гэдэг нь бол өнгөр ялх бол харуулдаг гэж байгаа. Тэгэхээр 2022-23 оны шилжих үед ирэхэд бол агарын бохирдлын үзүүлэлтүүд дараагийн 3 хоногт ямар байх вэ гэдэг талаар бол ирэхдээ бол ирэхэд бол нийтлэл агаар цаг юм болон бусад мэдээллийн хэрэгслүүд бол мэдээлэх юм боломжийг бол бүрдүүлээд бол ажиллаж байгаа. Тэгэхээр Улаанбаатарт галт хүлж байгаа болон цахилгаан станцууд, намдралтын зуух, за автомашин зэрэг бохирдуулагч одоо агаар бохирдуулагч их усруудаас ялгарч байгаа нийт одоо их усруудын тоо бүртгэл гэж бол жил болгом явагддаг. За тэдгэрэс агаар тагж байгаа бохирдлын хэмжээг бол ихтэй бол жил тутам бол одоо жилийн хэмжээгээр ялгалын хэмжээг тооцоолол гаргаад явдаг байна. Тэгэхээр за зөвхөн гэр оролын айл гэхээсээ илүү ихтэй яг тод шиг юм бол намдралтын зуухлын цахилгаан станцууд бол тухайн өдрийн болон тухайн үеийн ачааллаа бол тухайн гадны гарын температуруусаа хамаарал бол харилцаа айлг бол авдаг байж байгаа. Ихтэй бол
гадна гараа температур хас 20 байдаг хөтөл одоо өвх усны температура одоо 60-аас 65 дээр барихын тулд одоо галгаагаа бол яг тэр нөгөө температура бариулж бол галдаг байгаа. Тэгэхээр бол нөгөө галж байгаа галгаанууд эрэхтэй балансаа барих учраас хичнээн килограмм хичнээн тон одоо төлс болон түүхний үрс түлнэ. За тэдгээрс агаарт ялгарлах бохирдлын хэмжээ бол тодорхой бол заагдсан байдаг. Тэгэхээр бол их үсрийн байршлуудыг нөгөө Улаанбаатарт хэмжээ бол зоогоод өгсөн байж байгаа. Гэр ороолын суурь, орон сууцны бүс одоо цахилгаан станцууд, автомашины бүс, гих мэт үйлдвэрийн бүс гих мэт. Тэгэхээр бол тухайн орчмондоо яг тухайн өдрийн цаг агаарын одоо их 3 өдрийн одоо агаарын цаг агаарын мэдээг бол 7 өдөр мэдээлж өгдөг шүү дээ. Одоо агаарын температур хэд байх нь байна, үйлрэх байх юм байна, хурд унцтай байх юм байна, салхитай байх юм, салхинд хэд мэдсгүй байх юм байна, зүгчгийн тэндээсээ байх юм байна гэх тээ. Тэгэхээр эдгээрдийг ойлтуулад яг тухайн яндагаас гарч байгаа бохирдлын хэмжээг нь бол одоо их 3 өдрийн одоо агаарын температуртаа хамааруулаад бол гаргачаад а дээрэс нь цаг агаарын үзүүлэлт одоо ялангуяа одоо салхины хурд чиглэлийг нь тооцоолж өгөхөд бол одоо тухайн яндагаас гарч байгаа бохирдлын богдуулагч бодис маань аль чиглэлд ямар хурдтайгаар хаан тархах нүвэ гэдгийг нь бол ихдээ бол тооцоож гаргах юм ажлыг бол цөөн Монголд бол явж байгаа. Тэгэхээр бол агаарын чанарын индексийг бол одоосвол бол цэвэр байхад ямар байх вэ? Хэвэн байхад ямар байх вэ? За бохирдуулагч бодис нь аль бохирдуулагч бодис нь их байвал хүний эрүүл мэндэд ямар одоо нөлөө үзүүлэх вэ? За мөн дээрэс нь нийтээрээ ерөнхийдөө ямар арга хэмжээ авах вэ? Зөвлөм зөвлөгөөг бол тухайн индекс болно. Бохирдуулагч бодис тус бүр дээр нь бол байж байгаа. Тэгэхээр бол эрүүл мэндийн талаас нь бол манай эрүүл мэндийн салбарынхан бол бүрэн дүүрэн бол тайлбарлаад өгсөн баг. За мөн дээрэс нь түрүүн хилгээд өрдсөн дотоод орчны агарын бохирдол гэдэг. За ихдээ бол хүн бол 24 цагийн бол 90 орчим байг бол дотоод орчинд өнгөрүүлдэг гэсэн тооцоо судалгаа болдог. Гэртээ болно аль бодцлага автомашин ч юм уу тийм. Тэгэхээр бол ихдээ хүний эрүүл мэнд үзүүлж байгаа нөлөөллийн одоо ихдээ бол дийлэнх нь бол дотоод орчныхоо одоо нөлөөлөлт бол автж байна гэсэн юм бол тооцч бол болохоор байгаа. Тэгэхээр дотоод орчны бохирдол үүсүүлж байгаа нөлөөллийн нэг хүчин зүйл бол гадаад орчны агарын бохирдол бол мөн үү мөн. А гэхдээ бол тухайн одоо төрөлсөн чинь одоо галгаатай холбоотой зам өндрөөс нь тухайн өрөө тасалхааны одоо бүтц хийц одоо хэрглэж байгаа эдлж хэрглэж байгаа одоо хулдаас ч юм уу юм тий барилгын материалын бусад их үйлсэл хамрат бол тухайн өрөө тасалханд үүсүүлж байгаа дотоод орчны агарын чанарыг үүсүүлж байгаа нөлөөлөл бол харилцаа адил бол байна. Тэгэхээр дотоод орчны бохирдлын юм бол голлох нэг одоо шинэ одоо жишээ гэх юм бол одоо угаарталтын асуудал бол байна. За хүн бол одоо угарын хийг гэдгийг бол ямар нэгэн байдлаар бол нүүрс төрөгчийн одоо элмийг дагуулсан ямар нэгэн байдлаар шатах тослох материал одоо шүүл цаасч байна уу одоо түүхний нүүрс байна уу арц хүчж байна уу тийм энэхүү одоо шатах материалуудын дутуу шаталтаас үүдэг юм үүсдэг юм одоо бохирдуулагч бодис байгаа угарын хий гэдэг юм. Тэгэхээр угарын хийг бол хүн харахгүй үнэрлээд мэдхгүй одоо ийм нүдэн тарагдахгүй юм бодис байгаа. Тэгэхээр бол угарын хийн хордлого бол нэгт бол хав намрын удирлын одоо дотоод орчны агарын температурын зөрүү багасны улмаас бол шаталтын процесс бол таталт багасаад шаталтын процесс мууддаг байна. Тэгэхээр эндээс үүдэлтэйгээр одоо ялангуяа гэр орлын айлхуудын одоо өрхөт хэмжээнд бол угаарталтын эрсдэл бол жоохон тодорхой хэмжээнд нэмэгдэх хамар давм хав намрын удирлт. Тэгэхээр угарын хий мэдрэгт хөрмж яагаад байна вэ гэдэг бол гэхээр тухайн хий угарын хийг бол хүн өөрөө мэдэхгүй учраас тэр сигнал өгөөж тохиол өгөөд одоо галын тохиол гэдэг шиг угаарталтаа байна шүү гэдэг одоо сигналыг бол өгөөд байгаа. Энэ бол ерөнхийдөө дотоод орчны бохирдлыг голлох бол тод шиг. Тэгэхээр бол угарын хийг бол дан ганц одоо шүлбэл ямар нэгэн байдлаар гэр орлын айлхуудын одоо галгаатай холбоотой шууд холбоо тайлбарлахаас гадна биш л та хүмүүж байгаа автомашин гараж та угаарцсан ч юм уу гэдэг л бол жишээнүүд байдаг шүү дээ. Тэгэхээр бол угаар гэдэг маань цаасыг дутуу шатаасан ч гарна арцыг их хэмжээгээр дутуу шатаасан ч гарна түүхний үсгэж болон сайжруулсан төвшийг дутуу шатаахад л гардаг юм бохирдуулагч бодис гэдэг бол цойлгороо та түрүүний стандарт гэдэг асуулт дээр нэмж хариулаач. За хот төр бол эрэхтэй бол хот маань бол өөрсдийн хотын стандарт гэдэг стандарт гэдэг бол батлаад бол явж байгаа. Гэхдээ бол энэ хүү стандарт бол маш олон салбарын олон чиглэлийн стандарт бол батлагдаад явж байгаа. А зөвхөн орчны бохирдлын холбоотойгоор нэг стандарт маань бол батлагдаад явсан. Дуучин министр бохирдол гэж байгаа. Би төхөнгө зүгээр хими бодислыг л эрэхтэй орчны бохирдол агарын бохирдол гэж үздэгээс гадна агарын бохирдол бол физик бохирдуулагч бодис буюу энэ дунд дуучин мэ дөргоч чичгэ гэдэг бол дуучин мэний бохирдол дөргоч чичгэний бохирдол гэж байгаа. А тэгэхээр дуучин мэ бол эрэхтэй бол 24 цагийн дунд ч нь бол 60 децибалаас хэцэхгүй байна гэдэг эрэхтэй бол стандартар бол заатсан байдаг. А гэхдээ бол яг хөө сүүлийн жилүүд манай байгууллагууд дээр ирж байгаа хүмүүсийн санал гондол үргэлтлийг ингээд харж байгаа бол эрэхтэн төмөр зам дагуух одоо орон сууцны хорооллын бүс тэмдэж байгаа айлхуудэд л эрэхтэн бол эрэхтэн дуучин мэний бохирдол их өртөж байна. Энэ талаар хэмжилт хийж өгөх холбоотой байгууллагад нь уламжч өгөөч гэдэг бол одоо үргэлт хүсэлтүүд бол ирээд
маш их хэрэгжилж байгаа. А зөвхөн дуу чимээний бохирлоос тусгаарлах, тусгаарлж байгаа тодшөөл та бүхэн мэдэж байгаа нарны оролтын хойтолт бол одоо дуу чимээс цохорсон өндөр хаан бол байдаг. Энэ маань бол их дуу чимээний бохирлыг тухайн сүрстэн хүст амжирж байгаа иргэд оршин суугч нь одоо эрүүл айлгой орчинд амьдрах нөхцөл бол бүрдүүлж байгаа нэг тодшөө. Тэгэхээр бол энэ маань зөвхөн төмөр зам дагах ганцхан л байгаа дуу чимээний амсах одоо бохирлыг бууруулж байгаа юм тод хүчин зүйл байгаа. Эхлээд бол зөвшөөрөл бол төмөр зам маань хаанаас хаа хурж байгаа байлаа. Тэр зам дагах одоо бохирдол байгаа л их мэдчлэн. За дээрэс нь одоо автомашины сигнал, ачааны автомашины дуу чимээ гэдэг Улаанбаатар хэмжээнд бол энэ орчны бохирдол бол дуу чимээний бохирдол бол бас нэлээд баггүй. Бохирдлын нэг хүчин зүйл бол болж явж байгаа гэдэг бол. Энэ дээр хийгдэж байгаа дорвитой ажил нийслэлээс. За эхдээд бол сая 2023 оны 3 сарын 30-нд бол нийслэлийн төлөөлөгчдөд хурал ээлж тусч болгоноор бол нөхөө хотын стандартад тэд энэ дуу чимээний бохирдлыг бол одоо тусгаж хотын стандартад шинжилэн бол батлсан байж байгаа. Дуу чимээний бохирдлыг тусгайлна. За дэлхийн эрүүл мэндийн стандарт гэж ярьдаг дээр бас асуулт тавихыг хүслээ. Яг энэ эрүүл мэндийн байгууллагын стандартад манай нийслэл Улаанбаатар хотын бохирдол бол одоо аль төвшөнд нь явж байгаа юм бол гэр хорооллын нүхэн жорлон, за муусны нүх, гудамжинд тасгаж байгаа нөгөө төрөний үнс тий. За яг энэ шахмал болон түүхий нүрс ер нь багтсан байх юм болов уу, заагдсан байх юм болов хим хэмжээний хувьд. За тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний тул нийт эрүүл мэндийг хамгаалах чиглэлсэн бүх үйл ажиллагаануудад явагддаг тийм ээ. Тэгэхээр Улаанбаатар хотын хэмжээнд бид одоо ярьж байна л да. Ягаад гэхээр энэ төвлөрөлт явагдаж байна. Хотчилт явагдаж байгаа бол тэнд нүүрс төрж байгаа бол тэнд агарын чанарын асуудал үүсэж байна. Тэгэхээр анханасаа үхэхэр эрүүл ахуйтай хотчилтыг бий болгох зайлшгүй шаардлагатай. Эрүүл ахуйн дүрм журмын дагуу явсан хотчилт бол өнөөдөр нийгмийн эрүүл мэндийг нийт эрүүл мэндийг хамгаалахад урьдчилан сэргийлэх анагаах ухааны маш чухал одоо энэ салбар байж байгаа. Гэтэл өнөөдөр энэ бүх бодлогууд дээр энэ нийгмийн эрүүл мэндийн болон эрүүл ахуйн салбар одоо асуудлууд бол дандаа хаягдчих авч байгаа. Хүн байдгүй юм шиг гэж авдаг. За тэгэхээр энэ стандартыг яагаад яриад байна уу гэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 2021 оны шинжилсэн гайдар бол манайх одоо Улаанбаатар хотын одоо яг өнөөдрийн барьж байгаа стандарт өөрө 10 дахин баг. 10 дахин одоо эрсдэлтэй стандарт байгаа байхгүй юу? Тий. Ингэхээр бид өөрөө эрүүл мэндэд юм бүр хүн болгон өндөр төвшөнд хүтэж ажиж эрсдэл баг. Одоо тэгвэл дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гайдар бол тийм ээ одоо шинжилсэн гайдар бол одоо би эндээс одоо PM2.5 гэхэд тийм ээ 24 цагийн дунд чинь 5 баг. 24 цаг. Тэгэхэд PM2.5 бол зүрх судасны өвчлөлдөг үүсгдэг тархи сэм тархи мэдрэлийн системийн нөлөөлж үзээ тархины одоо тийм ээ 25-аас дээш насны хүмүүсийн одоо мянган хүчний зорилтын юун дотор одоо шалгуур үзүүлэлтэд эрүүл мэндийн орчны бохирдлыг ялангуяа агарын бохирдлаас хамааралтай одоо шалгуур үзүүлэлт өвчлөлүүд гэж байдаг байхгүй юу? Тэрэн дотор зүрхний одоо ишемий диметр 25-аас дээш насны хүмүүсийн дундах илрэлээр нь үздэг 100 мянган хам доторх. За дээрэс нь тархины цус харуулт тийм ээ, тархины даралт ихсэлт гэдэг тийм ээ. 0-5 насны хүүхдийн пневмококк болон амьсгалын замын өвчлөл гэсэн ийм таван үзүүлэлтээр агарын чанар нь ямар байна вэ гэдгийг тооцож үздэг мянганы сорилтын сангийн одоо өвчлөлийн одоо энэ агарын чанар сайжирч байгаа бол энэ өвчлөл буурсан байх ёстой гэдэг ийм зав юу гэдэг багхгүй юу? Одоо төвшин бий гэдэг энэ бол дэлхийн нийтэд барьдаг төвшин. Энэ төвшнгөр аавд үзэх юм бол манайх агарын чанар буугаагүй. Хүний эрүүлэмдэд сөрөг нөлөө үзүүлсэн өртөлт өндөртэй байгаа ийм төвшин. Тэгэхээр бид нар багла сүлийн одоо бас бид нар одоо аавчтай нэг зүйл ихэр сүлийн жилүүдэд орчны бохирлыг бууруулах хүнсний хороотойгоо хамтраад тийм эрүүлэмдийн салбарынхаа дуу хоолойг бас сонсож байгаа. Сонсхийг одоо бас сонсох боломжтой одоо тийм үйл ажиллагаануудыг аль болох хийх гэж ингэж оролдож бид нар бас бидний зүгээс одоо эднэртэй мэдээлэл ингээд өгөх гэж байгаа нь энэ бол салбар хоорондын хамтын ажиллагааны давуу талуудын бас нэг юм хэсэг явагдаж байгаагүй бол тийм ээ явагдаж байгаа. А гэхдээ бид нар бодтойгоор хурдтайгаар өнөөдөр 5 настай хүүхэд 10 настай болоод ингээд бохирдуулагч өөрчлөгдөхгүй байгаа хэвгүй. Гэтэл бид нар яагаад хугацаа алдах хэрэгтэй юм бэ? Нийтийн эрүүл мэндийг хамгаалахын тулд хугацаа алдахгүй тууштай зөргөттэй арга хэмжээнуудыг авах хэрэгтэй байгаа. Тийм учраас өнөөдөр бид нар тийм ээ судалгааны нотлогоонууд бол одоо 80 гаруй судалгааны нотлогоо хийгдсэн байна. Аа тийм ээ одоо дотоод гадаад гээд тэ жижиг том бүх судалгаануудаа ингээд авах үүсэх юм бол 20 жилийн хугацаанд 80 гаруй судалгаа. За үндэсний хэмжээний бол 40 судалгаа хийгдсэн байна тийм ээ. Тэгэхээр энэ судалгааныхаа үндсэн дээр аваад агарын бохирлыг бууруулах арга хэмжээ ядаж хамгийн түрүүлээд стандартаа өөрчлөе. Түүнтэй холбоотой юм өөрчлөё гэдэг юм
тэмээ эр зөрөгтэй баймаар байна бид нар тийм. Хоёрдугаар бид ч гэсэн хүн амын одоо эрүүл мэндийн салбраас бол яаж юм гэхээрэ хүн амын эрүүл зөрөгтэй ялангуяа 0-5 насны хүмүүстэй примококиг багсахын тулд тийм үе шаттайгаар улс даяар тийм 2016 оноос хойш явсаар хагаад бүх хүмүүсд одоо товлолт примококи вакцинд хамрагдаад ихэлсэн. Энэ хамрагдаад ихэлэхээрээ одоо тэр насралт буурчгач гэсэн уушгины гинтэл өгдөг тэр өвчлүүд буурах байгаад байгаа хгүй. Тэгэхээр ууш гинтэж байх тусмаа дахиж сэргэх боломжгүй. Ялангуяа вирусын халдварууд болох хэрэгэ мэдрэлийн систем болгонд вирус бол өөрөө мэдрэлийн систем нуух зэрэг үүдэн тэ бүх мэдрэлийн системүүдээр суугаад тэнд соривжилт үүсгэж энгийн байдлаар би хэлж байгаа л да. Соривжилт үүсгэж дахин нөхөн сэргэх боломжгүй болгож өгч байгаа. За бага насны хүүхдийн уушг гинцэн тохиолдолд нөхөн сэргэх боломжгүй болтгоо гэдгийг дэлхийн хүлэнтэй байгуулга олон судалгаа гаргаад ирсэн. Тэгэхээр бид нар ингээд хүүхдийнхээ уушгийг те ямар нэгэн байдлаар гадаад орчны бохирдол, дотоод орчны бохирдол олон бохирдлогч хүчин зүйлсийн нөлөөнөөс болоод бид нар ингээд өвдөхөд байх уу гэдэг нэг асуудал байгаа. Хоёрдугаарт юу гэхээр манай эрд арт иргэдийн маань мэдлэг боловсрал зайшгүй шаардлагатай. Сая ковид үед манай эцэг эхчүүд гараасаа угаадаг, маска сайн зүүдэг гэсэн. Ханиадтаа бол маска зүүж байгаа тохиолдолд тэр айлын те тав хүүхэд байхэд тав хүүхэд тавлаа өтөхгүй байхгүй юу? Энэ өөрө гэр дотроо байх эцэг эхчүүдийн дадлын явшил. Гэтэл өнөөдөр манай хүмүүс яаж юм хэрэг ханиадтай хэрнээ маска зүүхгүй хах хүүх гэж тэгсэн ардаа явж байгаа ард чинь хүн явж байгаа гэдгийг үл тоон ганцаараа гудамжинд явж байгаа юм шиг ханиажих найтаага тэгснэ шууд газар одоо тэр шүлсээ хаяад ингээд явж байгаа. За тэр шүлсэн дотор ялангуяа одоо сүрээтэй хүн байг гэвэл тийм ээ сүрээгийн савханцар хүн болгонд байгаа. Тэгээс сүрээгийн савханцар сүрээгийн өндөртэй байгаа хүн байх юм. Тэрэн дотор тэр сүрээ 6 сар хадгалаад хөрсөн дотор 6 сар хадгалах гэж. За 6 сар хадгалагдаад хүн та одоо халдвар үүсгэх дамжаах тийм ээ өвчлүүлэх бүрэн боломжтой байлг гэж хэлдэг. Тэр хүн сүрээтэй байж байгаа тэр халдварыг тарах нөхцөлийг яаж юм хэрэг өөрийнхөө өндөр тутмын дадлаасаа болж би болгож байгаа. Бусдынхаа үл хахарч тийм болгож байна гэж үзэж байна тийм үү? Ийм нэг нөхцөл байл. За тэгээд гоё хэрвээ бол одоо эрүүл мэндийн тухай хуулийн дээр юу гэдэггүй хэрэг шүлс гудамжинд шүлс цус нанос хаях юм бол ил задгай бие засах юм бол хог хаягт хаях юм бол одоо тийм эргэн бүхэн өөр өөртөндөө хариуцлага тооцоод явах юм эргэцэн орчин бүрдсэн байгаа. Гэтэл манай иргэд маань тэрийг юм мэддэггүй тийм үү. А тэгэхээр энд бол төрийн бодлого нэг талдаа явж дээ тийм ээ. Нөгөө талдаа иргэдийн одоо бас эрүүл мэндийн боловсролын асуудал ингээд давхар явагдаж байгаа. Энэ бол өдөр тутмын энгийн дадалтай ч холбоотой явагдаж байна. За түрүү ярьжээс энэ дотоод орчны агарын чанарын асуудал дээр бол одоо угарын хин бохирлын асуудал одоо чухал байна гэдэг. Угарын хин бохирдол угарын хин бохирлол одоо сүүлийн 2019 оноос хойш одоо тэр угарын хин хордлого дээр дэгдэлт хэлбэрээр гарсан энэ хордлого дээр ингээд миний би одоо яг ажиллаж байсан хүний хувьд аваад үзэх юм бол бүх шалтгаан бол тийм ээ гал түлсэнтэй холбоотой. Гал түлсэнтэй холбоотой энэ угарын хин хордлого үүссэн байгаа. Тэ нүрс түлсэнтэй холбоотой бүх төрлийн. Тэгэхээр энэ дотоод орчны гинтийн одоо хими бохирдол буюу эн чинь бол химийн бохирдлын хордлого гэж явж үзэж байгаа тийм ээ. За энэ бол гал түлж байгаа айлууд дээр яригдчихж байгаа асуудал тийм ээ. Тэм учраас одоо гэдэг юм багал орчны одоо яам болоод энэ орчны бохирлыг болох үндсний хороо болохоор одоо юунуудыг асааж ажилуулж байгаа юм л да. Тэр угаар мэдрэгчийг ажилуулж тэдгээр одоо хүмүүсийг тэр угаар мэдрэгчтэй ажил сурах дадал хөвшил сургаж юм уу тий. Ингээд явж байгаа. Тэгэхээр энэ тал дээр нэг хэсэгт нь бол тарааж өгч дээ тийм үү. Нөгөө хэсэг нь болохоор ашиглаж дээ. А гэтэл зарим хэсэг нь тэрийгэ хэрхэн ашиглах вэ гэдэг талаараа бас мэдээлэлгүй байгаа гэдэг. А нөгөө төр Монголд өвөл болдгон тодорхой хичнээн 100 жилээр тийм өвөл болдог гэсэн учраас бид нар түрүүн энэ одоо айгу сайн чичээтэй айл байна л да. Энэ айл бол одоо ингээд өөрсдийнхөө эрүүл мэндийн орчныг амьдруулахын тулд тийм ээ цахилгаан хэлхэсэл рүү орж ийн аюулгүй байдлын анхаарал бол мэдээ цахилгааны утас мэт бүх юм янзсан байгаа. А гэтэл зарим өрхүүдэд бас яад гэхээр 100% дангаач одоо бэлтдэггүй юм тохиолдол байдаг. За эхний хордлогууд бол ялтгүй одоо иргэдийн мэдлэггүй байснаас болон нөгөө төрийн байгууллага иргэдтэй тодорхой мэдээллийг өгөөгүй буруу одоо мэдээлэл өгснөөс болоод тэр хүмүүс байсан бол дараагийнх нь бол одоо тодорхой хувь нь ийм одоо унтраагчаа юугаа мэдрэгчээ унтраасан тохиолдлууд байх ч юм уу тий. Тэгэхээр энэ бол маш хой нийгмийн эрүүл мэндийн асуудал хоёр талтай гэдгийг бид нар бол хэлээд байна. Гэхдээ гол чухал зүйл нь бол бодлого асуудал. За дараагийн агарын бохирдлын тохиор дотор орчны бахир зүйл юу вэ гэхээр за түрүү бид нар юу яасан гэж байна те агаар цэвэршүүлэх төхөөрөмжүүд тавьсан гэж. За агаар цэвэршүүлэх төхөөрөмжүүдийн фильтрүүд хэдэн сарын хугацаатай байдг юм бэ? 6 сарын хугацаатай байдаг. Гэтэл тухайн сургуулиудад бодлогын төвшөнд тухайн сургуулиудад агаар цэвэршүүлэгч фильтрүүдийг одоо тийм ээ дахин солих хөрөнгө мөнгөний тавьж өгөөгүй байдаг учраас бид нар одоо хог аяллуулад үлдчихэж байгаа байхгүй. Бас нөгөө ээж аваад энэ уруун дээр
эсвэл ээж аавууд одоо хариуцлагатай сургууль дээр ээж аавууд яадгүй гэхээр тэрийг нь ингээд хөдөлж авч өгөөд сольж өгөөд ингээд хүүхдүүд ярьж яадаг. За дараа нь бол одоо манай нийгмийн эрдэмтдийн үндэсний төв эрдэмтдийн яамаараа удирдуулад сургууль цэцэрлэгүүдийн дотоод орчны агарын чанарын хяналтыг хийхдээ давхар одоо юг юунаас бохирдоод байна гэхээр агар жилтэй системийг авч үзсэн байна. Тэгэхээр тухайн барилгын агар жилтэй системүүдийн ажиллагаагүй болсон, зөвлөгдөөгүй гэдэг юм уу ийм зүйлүүд маш их байсан. Гэх мэтлэн одоо ингээд бид нарт ярих зүйл бол их байна. Тэгэхээр дотоод орчинд бид одоо хамгийн айхтар эрсдэлтэй зүйл юу гэхээр сургууль тараад засвар хийдэг тийм ээ. Тэгэхээр засварыг одоо бид нар бүгдээр нь мэдчихэе. Хэдэн сард хийдэг вэ? 8 сард хийдэг. Гэтэл ямар будгаар яадаг вэ? Сонгон шалгаруулалт үнтэй тэгсээр гад хамгийн хямдхан хамгийн одоо юугүй бодгаар хийж байгаа бодог засварын материалуудаар хийж байгаа. Тэнгүүдээ 14 хоноогүй бид нар хүүхдүүдэд авчиж өгчдөг. Нөгөө органик тэгдэмхийн нэгдлэр дотор нь ид ялгарч байгаа тэр газар авчиж өгчдөг. Тэгэхээр бид нар хамгийн хурдан авах арга хэмжээ ихэд сургууль цэцэрлэгийн засварыг бид нар тийм ээ одоо тэр тарангууд нь хийдэг байлгая. Худалдан авалтынх нь тэр материалынх нь стандартуудыг нь гаргаад өгөөч. Манай барилга тоглолтын яам эрүүл одоо эрүүлэндийн яам бол саналаа өгөөл байгаа. Тийм ээ барилга тоглолтын яам болон одоо боловсролын яам дээрээс нь одоо манай орчны бохирлыг бууруулах үндэсний хороо энэ тэр ингээд энэ дээр дэмжлэг үзүүлээд хамтраад ажиллаж байгаа. Тэгэх юм бол ядаж бид нар хамгийн хурдан авах арга хэмжээ бид нар өнөөдөр хүүхдээ өртөлтөөс бууруулахын тулд хамгийн хурдан авах арга хэмжээ энэ байна. Гэх мэтлэн ингээд олон зүйлүүд байдга. А тэгээд дээрэс нь бид нар бол энэ дээр бий үүлэх гэдэг хэрэг нийгмийн эрүүл мэнд бол усан сэргийлэх ангаах ухаан гэдэг бол таны миний хідэж нөхөн дахиж сэргэхгүй энэ үгдэндээ эргэтэн бол танд те хідэж дахиж алдахгүй байхгүй юу? Энэ эргэтэн дахиж алдахгүй. Тэгэхээр энийг эрүүл байлгахын тулд бид нар энэ орчныг сайжруулахад хамтаараа зүтгэх ёстой. А бодлогын төвшөнд, судалгааны төвшөнд, эцэг эхчүүдийн төвшөнд тийм ээ бүгд ингэж хамтарч ажиллах зайлшгүй шаардлагатай байгаа. А тэгэхээр одоо ийшээч үгээ хэлний, тийшээч үгээ хэлний бид хамтдаа хамгаалах ёстой болчиход байгаа. Таны төрөлийн хилсэлчлэн одоо үүн дээр бол иргэдийн ухамсар зайлшгүй чухал. За бүр хуйлчлаад өгсөн зөрчлийн хуйланд хүртэл заагаад өгчихсэн байдгаа ил задгаа одоо магадгүй нус цэрэ хаягч байд юм уу те өөрсдийнхөө эрсдлийг нийтэд одоо тараахыг за гэтэл одоо бүхий л одоо бидний ярьсан зүйл дээр нөгөө стандарт л яригадаад байна. Тэгэхээр нийслэл хотод яг энэ агаар орчны бохирдолд одоо бүр дорвтой одоо яг тулгарсан одоо шийдэж болох стандарт л чухал байна гэдгийг бас бидний ярианаас бас дүгнэж хэлэхээр байна л да. Хот төлөвлөлтийг яг эрүүл ахуйн жорон дугмын дагуу хиймээр байна л да. Төлөвлөлтийг сургууль цэцэрлэгүүд юм уу орон сууцнуудын оо хоорондох зай ч юм уу төлөвлөлт дөрөв дуу шуугианы оо бохирдол гэж ярьж байна тий. Дуу шуугианы бохирдлыг бол хүмүүс ингээд мэдэрдэггүй юм шиг ингээд биднэрт одоохондоо ингээд яригдахгүй байгаа хүний нүдэнд харагдахгүй байгаа шүү дээ. Энэ өвөл зөнгөө үүсдэг зүйл байна гэдгийг бол манай нийгмийн эрдэмтдийн үндэсний төвийн судалгааны баг гаргаж ирээд стандартын төслийг бас бид нэр 2012 онд бол хөргүүлж ийсэн. Тэ дотоод судалгаанууд араас ялангуяа төв замуудын байна. Дээрээс нь барилга байгууламжийн доторх тэр нөгөө зай стандарт зөв төлөвлөгдөөгүй барилга байгууламжийн доторх дуу шуугианы асуудал бол өөрөө өнөөдөр маш том асуудал проблем болчиход байгаа. Тэгэхээр журам дүрм юу байдгийг те тэрийг дандаа нотлохон цорьлож хийгээч ээ. Тэ энийг л бол одоо урсан сэргийлэх ангаах ухаан бол үнэхээр хүсэж байгаа. Энд дээр бид нар одоо тухайн мэрэгчлэгчлүүд яаж байгаа. Тэгээд хамтын ажиллагаа маш чухал байна. За иргэд маань болохоор тийм ээ өөртөө хэрэгтэй эрүүл мэндийн мэдээллийг өгж байгаа бол тэр болгоныг иргэд маань амьдралдаа хэрэгжүүлэхийг зориуч. Ялангуяа мэрэгжлийн байгууллагаас гаргаж байгаа мэрэгжлийн эм чимлийн ажилчдын өгж байгаа мэдээллүүд бол танд яг зөв зүйтэй онлайн үндэслэлтэй мэдээлэл очно гэдгийг та бүхэн маань бас мэдэж тэрийн амьдралдаа ашиглаж байгаа ч гэж уриалмаар байна. За баярлалаа. Бидний бас хилцүүлгийн цаг өндөрлөх болж ярилцах одоо сэдвийн өрөөнд бүр өргөн хүрээтэй байгаа. Гэтэл одоо бидний ярьсан сэдвийн одоо хоруу чанарыг өөрсдөө болон иргэн тойрондоо өр хүүхдтэй те хайртай хүмүүстэй одоо баг нөлөөлүүлэхийн тулд бид юу хийж чадах вэ? Магадгүй та дөрвийн хувьд өөрсдийнхөө хэмжээнд болон ажиллаж байгаа салбарынхаа хэмжээнд юу хийгээсэй гэж бодож байгаагаа хэлээд хэдүүлээ хэлцүүлгээ өндөрлүүлээ. За танаас эхлэхөө. За тэгэхээр бол төрөө хэллээ нийгмийн үйл хөдлөл төвөөс бол за ямар нэгэн байдлаар бол одоо орчны бохирлыг бууруулах чиглэлээр одоо ямар нэгэн байдлаар бодлогын бичгэрэнд заман дэвсээ холбодох стандартууд за төсөл төлөвлөгөө ч юм уу те. Ийм ажлууд бол одоо цар хүрээнээс амраадаар харьцаалбал хэрэгжил явж байгаа. Тэгэхээр энэ хэрэгжилтийн бол гол үйл явцт нь бол одоо хамгийн их үүрэг оролцоотой оролцож байгаа хүн одоо зүйл бол иргэд маань байгаа. Тэгэхээр энэ хөө одоо
мэрэгжлийн байгууллагууд болон салбарын байгууллагуудаас хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээнд бол идэвхтэй оролцож өөрсдийнхөө одоо орчны бохирдлыг бууруул, орчны бохирдол болон тэрнээс өөрчлөн сэргийлэхтэй холбоотой мэдлэг мэдээллийг авч зам дээрээс нь гарч байгаа одоо шилбэл хотын иргэн гэж ямар байх вэ гэдэг талаар одоо шилбэл хотын иргэн ямар соёлтой ямар байх вэ гэдэг талаар одоо нус цэрэг чаяхгүй ч юм уу орчны бохирдлыг одоо хүний бусдаа ямар одоо сөрөгнөл үзүүлэхгүй байх үүрэгтэй юм тийм чуунтай эдгээрийг ухамсарлаж ажиллаж амжилт явуул юм бол болно. За манай нийгмийн эрүүл мэндийн үндэснээс бол ер нь нийтийн эрүүл мэндийг хамгаалах чиглэлсэн нотлохоо судалгаануудыг бол үе шаттайгаар хийж тэ иргэдэг болон тийм ээ бодлого баригчдыг бол мэдээлэлээр хангах бүрэн үүрэгтэй төвнийхээ дагуу үүрэгт ажиллах гүйцэтгэж байгаа энгээр ажиллагаа өшөө улам сайжруулж хийн дээрээс нь бид мэдээлэлээр хангах үүрэгтэй учраас бид нар мэдээлэлээ бол ингээд цаг тухайд нь одоо тухайн одоо улирлаа хамаарч ингэж мэдээлэл өгдөг. Одоо бол манайх харшил болон одоо хөрсний бохирдол, үерийн усны талаарх, одоо шаргалсны үерийн талаарх, мөн гизний халдварын талаарх мэдээллүүдийг бол түлхүү өгж явж байгаа. За яг өнөөдөр бол одоо жорлонгийн одоо жорлонгоос хамаарсан бохирдлын асуудлууд, жорлонтой холбоотой хөрсний асуудлаа одоо манай мэрэгчлэтнүүд бол хилцүүлэгт ингэж оролцоод явж байгаа. Тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс өгж байгаа мэдээллүүдээр та бүхэн маань анхааралтай хандаж тийм ээ бидний өгж байгаа мэдээлэлд хэрэг алдаа өнөө байгаа бол түүнийг маань шууд хэлээд тийм ээ бид мэрэгчлэлтний зүгээс мэдээ ёс зүйн зүгээс та бүхэнд хэрэгтэй эрүүл мэндэ урсан сэргийлэх анхаарал ухааны талаар мэдээлэлээр бол хангаж ажиллахтаа үл өнөө цаашдаа мөн ингэж хангаж ажиллана та бүхэн бид нартай хамтарч ажиллаарэ бидний одоо мэдээлэлээ суурилж оролцоотой байгаарэ гэж хүсэхээр байна. За миний хувьд болохоор яг хуу эрүүл мэндийн байгууллага тэр дундаа одоо нийгмийн эрүүл мэндийн үндсэн төв байна. Эрүүл мэндийн яам байна? Нийслэлийн эрүүл мэндийн газар байна. А дэд удирдлагууд байна. А тэрнээсээ гадна эрүүл мэндийн төв буюу одоо тий амбулаторын тусламж үйлчилгээ үзүүлж байгаа. А тий эрүүл мэндийг дэмжих хилц юмнуудтай дотор байгаа хилцүүдтэй тий тэрнгөрөө дамжуулаад одоо нэгдүгээр шатлбай өрхөн эрүүл мэндийн төвийн эмчнэр эрүүл мэндийн байжлалтаараа дамжуулаад одоо иргэдэд эрүүл мэндийн боловсролыг одоо ингээ үе шаттай дастралтайгаар одоо энэ саний хэмжээ хэлсэнчлэн тий тэр гаргасан шторк чиглэж байгаа тэр сэдв юун дээр нь чиглэсэн одоо эрүүл мэндийн боловсролыг аль алах түлхүү олгох шаардлагатай байна. Хүүхд төр болохоор үнэхээр анхааруулж хэлдэг юм нь яг нь сүүлийн үед саяны нөгөө ковидын дэгдэлтэй холбоотой ковидын дархлаажуулалттай холбоотой зарим нэгэн сөрөг мэдээлэлд гарсан л та. Тэгэхээр нөгөө Монгол Улсад хийгдэж байгаа халдварт болон халдварт өвчнөөс одоо заавал хийх ёстой дархлаажуулалт гэж байдаг. Тухайн хүүхдүүдийг хамруулах ёстой. Нас насанд нь хитэн тун авж яаж энэ өвчнээ эсрэг бүрэн дархлаа тогтох юм бэ гэдгийг бас эсэг эхчүүд мэдэх ёстой. Тэгэхээр яг нэг ковидын дархлаажуулалт вакцины хийсэн хийгээгүй вакцинаас болсон тэгсэн ингэсэн гэдэг сөрөг мэдээллүүд байгаа хэдий бага насны хүүхдийг аль болох заавал хийх ёстой дархлаажуулалт нь бүрэн хамруулах ёстой байгаа. Тэгэхгүй бол 21-р зуунгийн сэргийн шин сэргэж байгаа халдвар төвчнүүд бас маш их хэмжээгээр одоо бусад орнуудад бүртгэж байгаа тохиолдлууд байгаа. Тийм учраас одоо манай дээр хийгдэж байгаа заавал хийх ёстой дархлаажуулалт нь бол тухайн хүүхэд бүрэн тундаа хамрагдж байгаа нэг тун хийгээд орхицдаг. Хийлгээ орхицдаг. Тэгэхээр бүрэн тундаа хамрагдж байгаа тухайн өвчний дархлаа тогтно гэсэн. Тэгэхээр эцэг эхчүүд маань аль болох хүүхдүүдийнхээ дархлаажуулалт нь бүрэн хамрагдах талаас нь бас их уриалмаар байна. Дархлаажуулалтаа бүрэн хамрагдсанаар одоо энэ хоруу чанаруудаас урьдчилан сэргийлэх боломжтой гэж үзэж байна тийм ээ. За манай ээж хөвд. За миний хувьд бол ингээд бага насны хүүхдүүдтэй аавчдын төлөөлөл болоод нэг иргэн хүн онд орж ирсний хувьд бол шийдэл бол надад бол маш тодорхой зүгээр харагддаг. Тэгээд өвлийн өдрөлд нь бол халаалтыг ингээд иргэддээ дэмжиж өгөх үл тийм эн чин болох гэдэг нь бас бүх одоо улс орнууд халаалтар яваад байна шүү дээ. Ингээд дэмжиждэг бол хавар намрын хөвлөлд нөхөн жорлол гэдэг нь тэрийг ингээд тогтмол сорвуулгаар хийгээд өгч байгаа болохоо манайх бол сорвуулдаг. Тэ тэгтээ хэдий сорвуулдаг гэсэн тэр өртөн маш өндөр. Тэгэд мянга бид нэгэд төвийн шугамтай холбогдоогүй юм чин яаж нөхөн жорлогоос салах юм бэ энэ олон ард иргэд чинь тэ. Тэгэхээр ийм ухраас бас нэг иргэд чин та нарыгас хүлээгээл байж идэг. Хидий бас дээд албан тушаалтай хүмүүст энэ мэдээлэл хүрэх үү те энд ингээд төлөөлөд орч ирсэн хүмүүсийн хувьд дээшээ бас энэ мэдээлэл бас хүргээсэ гэж би бас хүсэж байна. Тэгээд бас бүгд бас маш сайхан амжилт хүсдэг те хэрэг боломж болцоонд бүрдэхгүй улс нь ингээд иргэдтэй нийлж чадахгүй бол мэдээж бүгд гадаад орны зорхой хүсэж байна шүү те. Тийм учраас бас хамтдаа ингээд бас ажиллахыг хүсэж байна. Иргэд бол уус тодорхой амжилт угаасаа гэр болон хашаа хорогоо маш гайхалтайгаар бас ингээд сэргэж авч явдаг болсон гэдэг би бас
хөдөлмөр байна. За баярлалаа. Хаана хэрхэн амьдарч байгаа нь чухал биш. Дотоод болон гадаад орчин, за ахуйн одоо орчны бохирдлоос өөрсдийгөө хэрхэн урьдчилан сэргийлэх нь бас бидэнд мэдлэг чухал юм а гэдгийг бас энэ хэлэлцүүлгээрээ давтан үзэгчдэд хэлье. Ингээд хэлэлцүүлгийн урилгыг цааргалгүй хүлээн авч хүрэлцээрсэн та нартай баярлалаа. Ажлууд нь өндөр амжилтыг хүсье. За нийслэл Улаанбаатар хотын хувьд агаар орчны бохирдлын бодит байдал сэтгэл түгшээм байгаа нь нууц биш. Тэндээч одоо иргэдийн зүгээс цаг алдалгүй одоо ямар нэгэн арга хэмжээг авахыг шаардсаар байгаа. Тэгэхээр одоо салбар хоорондын уялдаа холбооноос үүдэлтэй маш олон ажлууд хийгдэж байгаа. Эдгээр ажлууд бодиттой болоосаа иргэн та бид ч гэсэн өөрсдийн зүгээс оруулах хувь нэмэр чухал юм а гэдгийг дахин хэлье. Ингээд энэ хүрээд хотын хэлэлцүүлэг өндөрлөж байна. Хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа.